Өглөөний мэндийг үзэгчтэй ингээд та бүхэндээ нарлагд улаахан хаврын нэгэн сайхан өглөөний мэндийг та бүхэндээ хүргэж байна. Ингээд Монголын өглөөтэй хамт байдаг үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид бүхний бэлддэг та бүхэндээ зориулсан зөвлөгөө улангаар та бүхэндээ уулзъя. Альва зүйлсийг санаанд оромгүй байдлаар ашиглах арга. Залуу хүнээс заримдаа мэрэгэн санаа төрдөг хэлцдэг. Хүмүүс өөрийн амьдралыг хөнгөвчлөхийн тулд юу үсийг олж сэтгэж байна? Альва зүйлсийг санаанд оромгүй байдлаар ашиглах аргын талаар мэдээлэл бэлтгэн хүргэж байна. Үсний сэнсээр наалт нь салахгүй байгаа зүйлсийг амархан хуулж болно. Жишээ нь арьсан дээрх үстэй салхааргүй наалтсан шархны лент, эсвэл шинэ хоолны савны цавуутай шошго гих мэтийг халуун сэнсээр хэсэг үлээхэд аяанда өөрөө салах болно. Мөн та угаалгын машинд сүдэн күүртэг угаах гэж байгаа бол тэнсний бөмбөг хийгээрэй. Ингэснээр үдэн нэг газраа бөөгнөрхөөс хамгаалдаг байна. Ухаалаг гэрийн эзэгтэй нар магадгүй энэ аргыг бодож олсон байх. Та нөхрийнхөө хэрэглэгээ болсон хуучин зангиагаар гоёмсог хөшигний уяа хийж болох юм. Мохо болсон хайчийг эрэлхэд хэцүү. Гэхдээ энэ удаа танд тугалган цаас тус болно. Ирмуутай хайчаа тугалган цаасыг хит хитэн удаа хайчлаарай. Үрд үн дороол харагдана. Ямар ч зураг бичиггүй жирийн гялгар уутыг угаалгын машинд хийж хувцтайган цог угаагаарай. Ягаад гэвэл гялгар уут өөртөө үс ноосыг цуглуулдаг. Хувцасч цэвэрхэн болно. Угаалгын машины шүршүүрт ч удаан хугацаанд хэвийн ажиллана. Охид бүсгүйчүүдээ гэж хэлэхэд хэрв таны сорвуусны будаг хатаад гарахгүй байгаа бол богино долгионы зууханд хийж 15-20 секунд эргүүлээрэй. Ингэснээр бүгдийг дахин сэргээж өгнө. Үүнээс гадна үсний эндүүгээр цамцны захын үрчлийг амархан эндүүдэж болно. Эндүүж гаргаж ирэх шаардлага байхгүй. Тааж гисэн магадгүй өөртөө тохирсон альва зүйлийг өөрөөр ашиглах хялбар арга бодож олсон байх. Хөтөлбөртэй хамтсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид бүгнийг байнгын ивент тэгдэг Монголын өглөө тэл сэтгүүлийн сашгүй нэгэн хэсэг болсон Copypen and Celeb. За мөн гайхалтай өдрийн эхлэл болсон. Өнөөдрийн дулаан өдөр шиг өдрийн эхлэл болсон Nofres brand. Ингээ та бүхэндээ гайхалтай кофений талаарх сонирхолтой мэдээлүүдийг тань мэдхүйн булангаараа хүргэж байна. Copypen and Celeb нь Улаанбаатар хотод 2013 оны 3 сараас эхлэн анхны франчайз кофе шоп болон нээгдэж жинхэнэ амт чанартай кофе цайны төрөлцсөн үйлчилгээг үзүүлж ирсэн. Өнөөдрийн дугаард амталсан ногоон цайны талаарх мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Амталсан ногоон цай сэтгэл зэргийн амт нь тэнцвэрчсэн дахин давтагдшгүй ногоон цайг бий болгохын тулд гар аргаар бэлтгэн амталдаг. Cherry Blossom хятадын цэвэр ногоон цайг ашиглан хийсэн энэхүү цай нь энэ тор жимсний амтыг баг зэрэг агуулдаг юм. Энэ тор жимсний амт нь Японд илүү их алдартай бөгөөд хеди зөөлөнч ногоон цайны байгалийн чихэрлэг амтыг нэмэгдүүлдэг учраас цайг амтлаг бөгөөд дундаж бийжүүлэлтэй болгодог байна. Энэ цай зөвхөн энэ торын амттай. Strawberry Cream хятадын хайр харгаар гарган авсан ногоон цайны хамгийн шилмэл сорт нь гүзээлцэг нь болон амтлаг тосны үнэрийг шингээсэн байх ба гүзээлцэгний жижиг хэсгийг агуулдаг. Ийхүү гарган авсан цай нь сайн тэнцвэржсэн тослог бөгөөд хөнгөн бийжилттэй болдог байна. Moroccan Mint хамгийн сайн нунтаг ногоон цай болон сэнгэнсэн үнэрт гар аргаар уралсан сэтгэл зэргэм энхүү цайны жорн 18-р зууны Касабланкагийн цайны худалдаачдыг бүтээсэн классик жортой хамгийн ойрлцоо байдаг. Сэнгэнсэн гааны үнэртэй ур зүгөөд гаатай амттай байдгаараа онцлог юм.
шинэ жилийн түүхтэй үр тарианы бар Корни, суу, шоколад, кокос, банан зэрэг шинэ дижээр баяжуулан олон төрлөөр үйлдвэрлэгцээр дэлхий даяар сая сая хүмүүсийн дуртай амттан болсон Наран Foods компани. Монголын өглөө тэл сэтгүүлтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээ та бүхэндээ уламжлал ёсоор сонирхолтой зочны булангаараа үргэлжлүүлэн та бүхэндээ хүргэж байна. Монголын өглөө тэл сэтгүүлтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд ярилцлагын болон маань эхэлж байна. Манай ярилцлагын өнөөдрийн зочноор Сүрэг Монгол уран сайхны киноны гүйцэтгэх продюсер Дулам. За мөн Сүрэг Монголын уран сайхны киноны гол дүрийн жүжигчин за Самбайн дүрд тоглосон Намын Эрдэнэ нар хүрэлцэн ирсэн байна. За өглөө нэмэнт. За өглөө нэмэнт тэмдэглэв. Зяг. За энэ мэдээж продюсерийн ажил одоо хамгийн анхных байсан уу? Эсвэл бол бас урд нь бас продюсерээр ажиллаж байсан уу? За сайн байцгаана уу? Та бүхэнд өглөө нэмэнт хүргэе. За Сүрэг киноны гүйцэтгэх продюсерийн одоо альбомд оногдоод явсан. За энэ бол миний хувьд яг анхны киноны. Ер нь бол яг кино гэдэг зүйл рүү юу ч мэдэхгүй байж аваад анх ороод тэгээд продюсер гэж ер нь ямар хүн бэ гэдгээш мэдэхгүй явсан. Яг үнийг хэлэхэд бол за нэг ийм үүрэг даалгавартай ингээ шүү тэгээ шүү гэхээр за окей гэл. Тэгэл явж авах одоо киноны ажлаа эхэлж явах хөвцтэй айгүй юм суралцаж ойлгож. Тийм ойлгож явсан. Тэгээд нөгөө жүжигчээ Эрдэнэ очир ихч маань хажууд ерөөсөө байнгын хамт битээр тэгээд яг нөгөө киноныхоо бүх ажлуудыг ингэдэг тэгдэг гэж надад зааж зөвлөж чиглүүлж ингэж явчихсан. За багийнхныгаа бас нэг танилцуулбал тийм ээ ямар ямар хүмүүс бас гол оролд нь ажиллав. Киноны яг ерөхийн зохиолчор бол зохиолч Тодго Самсон байгаа. Сүрэг гэдэг роман байгаа. Тэр романыхын жижиг хэсгээс одоо сэтгэлж хийсэн. Энэ төслийг санаачилсан энэ одоо зохиолыг кино болгоё энэ хэсэг нь гэж санаачилсан хүн жүжигч Эрдэнэ очир ихч маань байгаа. За тэгээд Black Zebra-гийн Базар Аргачаа гэж залуу ерөхийн найруулагчаар ажилласан. За тэгээд би гүйцэтгэх продюсераар гээд за зургийн дараагаар жүжигч нь авчаа ихч маань байгаа. За тэгэл зургийн зураачаар бачиргалах маань байгаа. Бүх одоо Монгол уран сайхны кинонуудыг одоо зураачийн ажлыг маш их сайн хийдэг юм аа гэхэд ийм баг бүрэлдэхүүнтэй нийт бид нар чинь 40-д хүний бүрэлдэхүүнтэй хатварлуугаа яваад Ари Альп байдаг одоо тий Ари Альпны туслах хүүхдүүд за тэгээ нүүр бодогч тоогооч жолооч гэдэг асар том ажил юм бэлээ. Ингээд явсан бид тэгэд. За тэгээ мэдээч сүрэг кино бол түүхэн сэдвт гэж би бол харж ойлгосон. Тэгээд түүхэн сэдвүүдийн киномдэр бас ажиллах тэгээ хамгийн анхных нь одоо бас бүтээл гэж одоо ингээд бодоход төрсэн сэтгэл тань. Одоо ингээд киногаа нээчихсэн ингээд суугаад жаахан ч ихсэн амс гэж байна. Маш гоё байна. Хийсэн юмаа ингээд харж байтал те. Энэ бол айгүй олон хүмүүсийн хөдөлмөр юм байна гэдэг байсан. Бид нар зургандаа зун явчаад ирээд дуусчихгүй те. Тэгээд зургаа авна. За тэгээд энэний дараа жил гарan одоо монтажны хэсэг те өнг тавилж дуу гэд энэ бүгд дээр те наатлын жижиг сажиг асуудал гэд бүгд дээр нь ингээд нөгөө хамт байсан бүгдийн үдэр харж байсан учраас маш гоё юм. Бүх одоо киноныхаа баг хамт олонд баярлаа гэж хэлнэ. Энэ бол хизээч 1-2 хүний одоо хөдөлмөрөөр бүтэх ажил биш байгаа даа байхгүй юу? Тэгдэг яг маш том багийн ажил гэдэг. Тэгээд дээрэс нь нөгөө түүхэн уран сайхны кино гэдгээрээ юу хариуцлагатай, судалгаатай. Киноныхоо төрөл дундаа түүхэн гэдэг чинь хүндтэй орчтой юм байх. Харин тэг тийм байх. Зүгээр нэг одоо хатад зургийн нэг одоо цэвэр хийсэн бол бас өөр биш байгаад байгаа байхгүй тий. Тэгээ нөгөө тухайн үед эдэлж хэрэгжилжсэн жижиг хэрэглэл тий. Тэр бүгдийн гарган тэр бүгдийн олно гэл ер нь бол маш их ажилтай байсан. За одоо Намын Эрдэнэс асуулт тавина. За Намын Эрдэнэ анх асуултынхаа нэрээ өмнө пробонд бас яаж орж тэнцэжсэн нэг гоё үйл явдал болсон гэж сонссон. Энэ талаар бас яриагаа өргөжлүүлээд дараа нь дүрийн асуу гэж бодож байна. За айгаа юу яасан гинт сонгогдсон манай охин. Тэгээ би ч нөгөө өөрөө Канадад явна гэдээ ингэсэн байсан болохоор зохиолчтойгоо найруулагчтайгаа маш олон нөгөө гол дүрэн жүжигчдийн пробон дээр орж исэн. Сүсэн оюутнууд ирж исэн, жүжигчд ирж исэн гэд. Тэгээд охиноо тоглуулна гэж манай охин штт. Бодоогүй. Тэгээд нөгөө нөгөөдрөн зурганд явах гээд яг зурганд явахаас 2 хоногийн өмнө за одоо 100 аваад явчихдгийм бол ажил хийлэхгүй бах те жоохон цутарчих бах хөөх гэж.
За эмээ өвдөр нь үлдээ чи гэд. Тэгээд би чамдамтай хувцсыг бэлдээд эмээ өвдөр нааж чихгүй гарах гэж итл найруулагч манд гинт залгаад хүрш танаа охин чи хитэн настай байлаа. Алуу би камерын өмнөг хармаар байна гэд. Оо бит яг гэрээсээ гарах гэж ин угаасаа тэгвэл цаамаараа дайраад орё гэд. Тэгээд Black Zebra-гаар дайраад орсон чи найруулагч маань охины маань аваад өрөөнд ороод хаалгаа хацлаа. Тэгэл нэг хэсэг минут болсны дараа гарч ирсэн ээ болох юм байна. Шууд гол дүрийн самбайгийн дүр тоглоулна гэж. Тэгээд охин маань өөр нэг эдэраны урт төстэй байсан. Тэгээд би ч гайхаад энэ зэс чи өөрөөс нь чадах юм уу миний охин явах юм уу гэд өөрөөс нь бас асууж байгаа юм тий. Тэгээд өөрөө зөвшөөрсөн. Тэгээд яах ч аргагүй тэгэл гинт явхаар лсэн. Ажлын садаагээ бодчихсон чи бүр ажлын нэг хэсэг болсон гэж тий. Харин тэгэл надад тас айгүй нөгөө киноны продюсераар явах тэр олон хүмүүсийн ажлыг зохицуулахын хажуугаар охин тоглолцохоор нөгөө өдөр болгон зураг авалтан дээр нь хаут байна. Эний чинь нөгөө одоо хуурах чихэр боо бичээний уус ундаагийн солих хувц ингээд бүх юм ингээд байрал одоо өдөр болгон хаунд явчихсан. Продюсерийн үүрэг одоо гол дүрийн жүжигчний ха туслах хийсэн байх тийм одоо ингээд үүрэг хариуцлага айгүй их хоёр тахин дэмэгдэж явсан. За ингээд энэ самбай гэдэг энэ дүрийн ха талаар ярилцъя. Ямар дүр вэ син самбай гэдэг? Самбайгээд нөгөө нөгөөр юм хүүгийн дүр байсан. Яа, эрэгтэй хүүхдийн дүр байсан юм уу? Тэр эрэгтэй хүүхд нь ямар зан чанартай чи тэр зан чанарыг гаргасан юм? Нөгөө нэг зүгээр зүгээр ингээд юу ч чаддгүй тэгээд хамгийн сүүлд яг их чөксний дараа ингээд үйлж явахтаа ингээд их чээ таагийн хүлээж исэн гэдэгэд хилтэй олчдаг. Аа, зүйтэй. Тэгээ ч юм дугуй байгаа болох хэцүү байсан уу? Хэцүү. Тийм үү? Тэгээд яг одоо яг ярихгүй зүгээр бүрөөрөө мэдхгүй сквал ингээд хотолгоогоо ингээд тогч бохоод байсан. Чи тэгээ эрэгтэй хүүхэд болсон юм байна шүү дээ. Чи тэгээд өөрөө яаж эрэгтэй хүүхэд ийм хөдөлгөөн байгаа байдал нүүр царайг нь яаж гаргасан юм? Зүгээр нүрээ бодуулаа тэгээд уцаас илээ тэгээд болсон юм уу? Тийш. Тийм амархан байсан юм уу? Амархан. За тэгээ зүрг уран сайхны кино бол мэдээж маш олон одоо ижил төстэй. Яг бол ижил юм биш нэг төстэй уран бүтээлүүд байдаг тийм ээ. Одоо дүүг сэтгэв. Энэ кинонууд дундаас ямар онцлогтой юм болов? Яг уу тий хилмигдүүлэлтийн үеийг харуулж байгаа түүхэн кино гэдэг гэж явж байгаа. Гэтэл яг киноны маань тэмний харж агаар гол мөн чанар гол амин сүнс нь бол ногоон дэрхийг дэлгэцэн дамжуулах байсан. Энэ бол манай нөгөө энэ төслийн санаачлагч Эрдэнэ Очор их чи маань одоо санаа авсан гэх юм уу да тийм их чи маань илүү дэлгэрэнгүй ярих ба. Тийм тэгээд тухайн хилмигдүүлэлтийн тэр үед одоо эмэгтэй хүн те ээж охин гэдэг ээж хүү гэдэг энэ их үрийн одоо холбоо сарилцаа хэрхэн тасарч байсан. Одоо эмэгтэй хүний одоо оролцоо төсвөр төвчээр хатуужил те энэ бүхэн ямар байсан те яаж ингэж түүхэнд өнгөрсөн за тэгэхэд тэрийн дараа нь одоо ногоон дэрх болон хувирч байгаа гэдгээрээ илүү онцлог юм болоод чарч байгаа. Одоо домог тайч хүртэл одоо жишиж болохоор шүү тийм ээ. Юм шиг тийм. Зүгтэй. Судлааг бол асар их судалгаа хийсэн баг та түүхэнд нь бол судалгаа бол тэгэл ихтэй шүү дээ тийм. Тийм. Энэ бол яг цэвэр яг зохиолч юм аа л ажилласан тийм. Маш их судалдаг, маш их одоо юу хийдэг зохиолч маань өөрөө. Тэгэхээр хэн нэс давуу тал болсон байх тийм ээ. Ааха. Тэгсэн. Зя. За чи дахиад тэгвэл кинонд тоглох уу? Тоглоно. Би том болоод жүжигчин болох гэж байгаа. Хөө тийм үү. Зя за. Чи дараа нь тэгвэл би ийм дүрд тоглох юмсан гэж бодож байгаа тийм дүр вэ нү? Байхгүй. Одоо тэгсэн чинь чамайг дахиад эрэгтэй хүүхэд тоолоорой гэж тоолох уу? Гэхдээ би яг үрцээ бол ингээд ахуулахгүй. Ахуулахгүй юу? Үсээ ахуулсан чи ямар байсан? Үсээ ахуулах уу? Үсээ ахуулах зүгээрээс оосаа миний үс хурдуур одог болохоор. Аа зүгээрээс нь. Чи тэр нэвтрүү юу кино зургийн үед хамгийн л одоо их ойлж ийсэн чи хэдэн удаа байсан? Би таалтгүй. Толдгүй. Тэр шууд л уйлаа л гэдэг юм уу? Тийм. Өдөрт хэдэн удаа уйлахгүй? 3 уу, 4 уу? Өдөр болохгүй. Уйлахгүй юу? Хайдаг. Яагаад уйлаад байсан? Ер нь ганц нэг уйлсан шалтгаан. Уйлсан шалтгаан уу? Уйлсан шалтгаан.
зарим нэг юм нь үхээр тийм хэцүү, эсвэл тийм хайртай ихч мэгч нь ингээд үхчихээр тэр нь хэцүү байсан юм шиг. Аа, чи дэрийг мэдэрсэн байх нь шүү дээ. Тийм ээ? Мундаг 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 байна. Зя. За манай энэ ном эрдэнэний хувьд одоо гол дүрийн ажлах бол маш сайн гоёд хийсэн одоо уран бүтээлийн багийнхан надад бас дуулгаж хэлж гээсэн. Тэр нэг огноо хараад хэр их бүр хайр хүрч хэр их одоо хаяач одоо бас арайч нэрэ кинонд гол дүр гэдэг дэмич мичүү гэж бодож байв. Гүй бас яг дэмич мичүү гэж бодоагүй. Зүгээр бас би өөрөө хүртэл яг нөгөө нэг арт нь яг хараад зогсож исэн болохоор бүх зүйлд намт байсан болохоор гайхаж исэн тийм бүр ийм юм чаддаг байсан юм уу миний охин чинь те. Вау л гэж бахархаж исэн тий. Тэгэл уйлах болгонд нь ингээл үр өмрөөл буруу арч нөлөөсөө арчаал гэдэг шиг те. Тэгээд гэхдээ яг хуу Ах маань өөрөө нөгөө ойлгоцсон өөрөө зөвшөөрцөн хүүхэд яг нөгөө өөрөө тихүү инхүү гэд асуугаад үгүй гэхэд ямар ч томгүй ямар ч хөвчлээд бол хэцүү шттэ юм яг гаргана гэдэг бол тэ тэгээ нөгөө манай гэрийнхээ ээж мэж ч гэсэндээ одоо ингээл нөгөө нэг юм алтайсаа хувцтай тэ ингээл хэгчтэйгээ хөдөлцөөл яваад байгаа нэг өдөөний хүүхдээ нэр гараа шттэ аастаа охны минь яхаараа ийм дүр дингэдгийг ээста ядраачлаа зовоочлаа гэлтэжсэн гэхдээ яг сансныг бодоход бол айгүй тийм чанга байсан. Би бүр өөрөө гайхмаар тийм ингээд ингэх ёстой шүү, тэгэх ёстой шүү. Найруулагч хавганд маш сайн орж исэн. Хамтран тоглож исэн жүжигчтэйгаа хамтарч исэн. Тийм, ерөөсөө айгүй сайн, айгүй өгөнд байсан. Нөгөө ёстой нөгөө ээжийнх нь хувьд харахаар л яандаа гэж бодтгүй байсан ч гэсэн дээ. А яг кино уран бүтээл шүү, жүжигчэд шүү гэдэг энэ хамт ажиллаж байгаа хүмүүсийг ингээ харахад айгүй тийм сайшаалтай байсан нь бол айгүй сайхан санагдчихсэн. Я тэгээ мэдээч одоо 100 баг 2 сар явсан гэсэн 102 сар зураг авалтанд явсан. Байгалийн одоо бэрхшээлтэй хэрэг тулгарч байгаа одоо. Оо бас гайгүй шүү. Бид хэд айгүй ацтай. Тийм үү. Ерөн тогтун байх таа. Тийм ерөнхийдөө тогтун их сайхан байсан. Өдөр болхон зурагтай. Ер нь амралтын өдөр гэж байхгүй. Ганц өдөр амарсан уугүй юу? Тийм. Тэгээд яг нөгөө нэг ингээл салхитаа шуурхтаа бороотой зураг авъя гэхэд тэр нь яг гоё таардаг байсан. За нартаа сайхан байгаасаа гэхэд бас айгүй таардаг. Айгүй азтай тийм цагаагаар юм байдлаас болж зураг авалт цогссон удаа бол байхгүй. Бүгдээрээ айгүй сайхан байсан. Их сая өдөр судраа харж бараг гарсан юм шиг л. Тийм яг санагдсан байх нь шүү дээ, тийм ээ. Яг гоё тохирч байсан. Тэгээд нөгөө энэ гол дүрийн жигсэн инэрлтэй хэвчтэйгээ хоёулаа нөгөө нэг замд ингээд аяншаад тэгээ яг нөгөө амар цахилгаан цагтаг яг бороо орохын өмнөх нэг тийм хархуулсан үеийг тэр хэсэг гардаг байхгүй тэр бол үнэхээр яг бүр бодтоор тгсэн бодтоор одоо ямар шиг цоож ирсэн юм бол цоож байрсан график хийсэн юм байхгүй тэгэл за энэ хоёрын ядарч байгаа зургийг аавн гэл нөгөө энэ тийнд авч байгаа шүү дээ нартай салхитай бороотой тэгээ яг тэр үед ингээл яхад бид нэр бүр гайхаад бүр баярлж исэн тэр үед вау ямар гоё юм бэ ямар гоё цахилгаан цахи хортой аваарэ надад алдчих болохгүй шүү гэд оператороо шахаад тэгээд маш гоё байсан тэр үед. За тэгээд мэдээч дараачийн бас уран бүтээл ямар уран бүтээл дээр ажиллая гэж бодож байна. Ер нь бол санаа гарцсан байгаа луу гэж ойлгож байна. Аха. Яг одоо яг эхлэхээс өмнө бид хэд ярьжсэн бас сүрэг 2 гэж байх юм болоо гэд. Угаасаа нөгөө нэг сүрэг романыг уншсан хүмүүс киногоо үзэхлээр яг тэгж ойлгох нь романыг тийм нэг ангит кино багтахгүй байгаа байхгүй юу? Энд чинь нэг жижиг хэсгийн л авч хийж байгаа шүү дээ. Аа тэгэхээр хүмүүс угаасаа нёгийг үзсний дараа 2 байхгүй юм уу? Цаашаа үргэлж байхгүй юм уу? Тэгээ энэ дүр нь яах юм бэ гэсэн тийм хүлээлт үүсэж байгаа. Тэгэхээр сүрэг 2 гэж гарах байх. Гэхдээ ер нь бол ярьцлагын хэмжээнд явагдаж байгаа. Зөвтэй. За бас мэдээж шүүмжийн хэр ирж байна юм. Оо байлгүй яах вэ? Сайн яаж гарсаар гэдэг шиг те. Нөгөө ихэнх нь шүүмж яаж ямар хүмүүсээс ирж байна гэхээр нөгөө сүрэг романо уншицсан хүмүүс. Аа тэд нар маш том тулгар нөгөө хүлээлт байгаад байгаа шүү дээ. Өөрөө хөрөө төсөөлчихсэн. Гэтэл ингэж төсөөлчихсэн мэдээж ямар нэгэн уран бүтээл юм хийгээд хүм болгоны төсөөлөл хүм болгоны сэтгэлд болвол өөрөөр тийм дүрэн хөртлөө одоо зурагдсан байх шиг хүм болгонд өөрөөр дүрээр харддаг байсан тийм. Тэгэхээр яг нөгөө номоо уншчихсан хүмүүс маань бол яг нөгөө өөрсдийн хүлээлтээс жаахан ондоо байхс ч юм уу те мэдээж тийм сүмжлэл аа энэ дээр ингэчихгүй бас ийм гэдэг юм уу те энэ нь ийм байсан юм уу гэсэн ганц хоёр минут бол мэдээж байгаа. Романыг уншихаас нь эхлээ кино үзчих дараа нь роман уншвал бас тохиромжтой юу? За аль нь ч болно. Тий, одоо нөгөө ямар ч тач кинонд гараад ирсэн болохоор хүмүүс
яарал аль нэг нь л яаж байгаа хэлтэ. Тэгээ ер нь ихэнх нь бол кино намаа уншичаад кинога үзэж байгаа. Тий. А тэгээд маш олон дүгнэлт гарч ирнэ л дээ тийм үү? Тий, тэгээд нөгөө үс үсээ өмсч өөрсдөө хайрцуулаад ирнэ шүү дээ тийм. За үзэгчдийн дүрийн сонголт дээр бол ер нь сэтгэл хангалуун өндөр байгаа юу? Тий, маш хангалуун байгаа. Дандаа бид тэгээд айгуу одоо өөрсдийнхөө сэтгэлд 100% нийцсэн жүжигчтэйг авсан. Болт үрт маань бол одоо гавья жүжигчтэй болт эрдэн, за болт тэгээд эрдэн очор, инрэл. За тэгээд ингээд туслах дөрүүдд бол бас айгүй алтартай минд баярга цэрэнд авахгүй гэдэг нь тоглосон. Тэгэхээр яг жүжигчдийн кастингийн бүрдүүлэлт дээр бол бид нар маш 100% хангалт сэтгэл хангалуун байна. За нэмэртэй кино натур дээр ер нь гоё байна уу? Гоё байсан уу? Нөгөө нэг хөтөх. Тий, хөтөх байхад гоё байсан. Гоё байсан аа. За юу нь гоё байсан? Юу гэхээр зүгээр нөгөө нэг байгаль нь гоё байсан. Байгаль нь гоё байсан. Өөр нэг гоё их юм байгаагүй юу? Өөрөө өөр гоё мэг. Яа тийм үү? Тэгээ ээж нь хамт одоо уран бүтээл хамт ажилласан байж тээ. Тэгээд ээж нь байгаа юм чинь бүр гоё биш үү? Гоё ч үү? Тий. Гоё л та. Одоо шамаг дараагийн уран бүтээл дээр чинь бүр 3 сараар тэгээд ээж чинь хамт явахгүй гэсэн шүү дээ. Тэгээд чи тэнд жүжигчин гэр ажиллах юм уу? Мэдгүй. Бодож үзэх үү? Аа, тэг, тэг, тэг. За, кинонд хамгийн их хамт байсан жүжигчин хин бэ? Энерлэгч. Энерлэгчтэйг маш сайн ихшдүүлсэн аа. Одоо санаж байгаа юу? Санаагүйсэ. Нөгөө нэг хаяад уулзаад байгаа болохоо. Аа. Уулзаад ойроор хүн уулзаад байгаа болохоо. Тэгээ чи дахиад хамт энерлэгчтэйгээ кинон тоглох юм уу? Хизээ уулж дугаар мугаар мэдчихсэн. Дугаар мугаар мэдхгүй. Чам дугаар байдаг юм уу? Надад дугаар байдаг л та хэдээ би яг энерлэгчийн дугаарыг мэдхгүй. Мэдхгүй юу? Чи асууя гэж бодоод юм уу? Асууя гэж марцц. Аа, одоо уулзахаар одоо тасах юм уу те? Мэдхгүй би ээж асуусан ээж. А ээж нь мэдчихэж байгаа юу? Аа, за за. Өөр чамтай ингээм хамтарч ажиллахад хамгийн их таалагдж ирсэн ямар ямар жүжигчд ах нараа их зэнэр байв? Хамгийн их таалагдж ирсэн их ч юу? Багш. Багш нөө. Окей, багш биш ээ, багш. Аа, за. Баа багш гэж юм блэ, нэрийн хэлэхгүй л хүмүүс мэд. Балт ирдэг. Аа, за. Балт ирдэн жүжигч нь тий. Бай. Чамд маш гоё хандсан юм уу, тийм ээ? Одоо чамаг ингээд аргатаа тэгэрээ тийм үү? Окей, зүгээр ингээд яг маа хөтэй штэ. Хөт нөгөө нэг бибигээ чангалаад цэц байхгүй юу? Өгөө ингээд суллаа шүү гэдэг. Аа, шамд. Тэ оваса би багш гэдэг нэрэнд нь дуртай. Аа, багш гэдэг нэрэнд нь дуртай юм тийм ээ. Аа, түүч чамд сүндөө бол юм цааж өгсөн юм байна шүү дээ. Өөр чамд хин хин юм зааж өгсөн бай. Хит цагаад найруулагч тэгээд эж аав тэгээд багш хайр. За. Чамаг хамгийн их загинжсэн хүн яг юм бэ? Загинж шүү мө? Тийм. Кинон дээр үү? Тийм, кинон дээр загинжсэн. Кинон дээр загинж шүү. Ахгүй байхгүй юу? Яг бүгдээрээ л чамд сайн. Гэтэ ганц хүн үү? За. Нөгөө нэг хиттэн хүм үү? Багш муу ажилтнаа сайн болчдөг байхгүй юу? Тэгэд балтай хаал ингээд муу тэгээд ахаа бас муу ахаа гэдэг яг багш сүулт нь ингээд эрдэн очир их чи яг юм гоо сайхан сэтгэлд болчдөг. Тийм үү? Аа, за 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 ойлгол. Хин гэдэг танаа энэ бамбруу шиг чинь. Энийг үү? Тэг. Тэглэт чи өөрөө Монгол нэр өгөөг юм уу? Монгол нэр өгөөг би яг Google-ийнх нэрээр. Google-ийн чи Монгол нэр өгөө гэж бодож байна уу? Батаг. Батаг үү? Батаг. Чи нөгөө нэг дүрийнхаа нэрийг өгчөө таадаг. Дүрийнхаа нэрийг үү? Тий. Өгөх. Тэгэхээр онцгүй ш. Онцгүй нийт зөгцөхгүй юу? Аа. Эмэгтэй нэр өгөх юм уу? Гэхдээ би яг Google-ийнх нэрээр нь сайн тийм. Нэрээр нь баймаар байна уу? Тий. За за за. За нэвтрүүлэгтээ урилгыг хүрэлцэн авч бидэнтэй сонирхолтой яриа өгнөөс таартай баярлалаа. Тэгэхээр маш олон кино уран бүтээлд бас ажиллараа гэж ерөөе. За мөн дүүгээ бас мундаг гавьяат жүжигчин болоорой гэж ерөөе. За баярлалаа. Ерөөл батар шиг ээ.
Хөтөлбөртэй хамтаасан үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд шинэ 7 өдрийн та бүхний ажил үйлс өөдрөг сайхан бүтэмжтэй байх болтугай.